За, өнөөдөр Баян-Өлгийн аймагт иж ажиллаж байгаа 2 дахь 3 дахь өдөр ингээд үргэлжлэж байна. Одоо Саяра ахынхаа хувийн зочноор за манай хамт олон ингээд ирээд цогццээ суманд ирчээд Алтан цогц. Алтан цогц суманд ирчээд ингээд манай сумын дарга Засаг манай дарга гэдэг. Нөргөө явгаа ингээд найз нөхдөд нь хурлын дарга ингээд бид бүгд ингээд сайхан сууж байна. Тийм, тэгээд Шалпаныг бол одоо танихгүй Монгол танихгүй дэлхий байхгүй болсон. Монгол орноо, Монгол соёлоо одоо олон түмэндээ сайхан өргөж байгаа. Сайхан охин тэрэнд сууж гин. Тэгээд өнөөдөр бас энэтэй холбогдуулж Ашуулбаны ээжийг тань одоо Монголын олон түмэнд хандаж хэдэн үг үргээч ээ гэж хүсэж байна. Мэндчилгээ дэвшүүлээч ээ гэж хэлж. За, та бүхэнд баярлалаа. Ингээд зочлоод манад ирээд ингээд дайлуулж байгаад баярлалаа. Та ер нь бидний шиг бидний шиг зочин гэж чи олон явна биз? Тий, олон нэр нь. Ер нь танайх бол хөл Жуулчдаас дасрахгүй. ер нь манай хөл дасрахгүй олон жуулчдаа баярлалаа бүгд. Тэр олон хүнийг ингэж сайхан ийм баялаг тансаг ширээгээр одоо ингээд байнга тогтвол одоо дайлах нь шүү таачаа одоо. Тий, тэгнь. Тий. Ар гэрийнхаа ажилд одоо хүрч чадж байна уу? Чадж чадж бүх ажилдаа өөрөө хийгэн. Бас бэр байгаа, бэр болгосон байгаа. Энэ хүүхдүүд, октод ер нь гэрээ ажил сайн биз? Сайн, сайн, хоёр охин бүр сайн. Зочин аавна гэдэг чи өөрөө жаргал байхгүй юу дээ. Ер нь бол яг тийм байдлаар харж байна. Тий, ерөөсө зочин аавна гэдэг шин өөрөө жаргал. Манай ард түмний ёс заншил нь тийм байдаг байхгүй юу дээ. Дээр нь тэгээд зочин өөр өөрийнхөө одоо ингээд хувьтаа орж идэг маа тэр айлд. Зочин орж олон зочин ирсэн, олон зочин одоо хүлээж авсан айл бол айлын үйл хэрэг нь улам өөдрөг байдаг. Тэгж итгэдэг тийм л ард түмэн. Тийм учраас шолбааны ээж нь, шолбааны ээж нь, аав нь одоо энд байгаа хүмүүс байнга одоо би л ав Улаанбаатараас одоо Америкээс өөр газраас энэ айлд одоо тав дахь сошноо дагуулж ирж байгаа маа. Зөвхөн би л гэх нэгдэг. Тэгээд намар одоо ирсэн бүх жуулчид, Бүргэдэн баяраар ирсэн бүх жуулчид, энэ сумаар ирсэн, энэ аймгаар ирсэн хүмүүс заавал одоо эднийхээр орж гарьяа л гэсэн мөрөөдөлд орж ирдэг байхгүй дээ. Ер нь аав бол би ойлгосон Шулбангуу бол одоо хамаг одоо ачаа юугаа нуруундаа үрчдэг. Ярьж хөөрхийгөө бол одоо их нэртэй даатгачдаг юм а да тийм. Гууц өөтөө. Яг гэдэг англиар сайн ярина да. Англиар ярьдаг. Монголчууд энэ чад англиар яриад байгаа. Аа, за, ингээд энэ тов сайхан сурвалжлыг хүргээд энэ удаагийн одоо live хийх зогсооё. Баярлалаа. Шолбанаар зэ шолбан. Хашаалбар мэдөө хай гэрэ. Hello. Аа, hello. Энэ аав охин хоёрууд ерөөсөө дандаа англи. Дүүн харлаа Аа, дүүн гэж тий. адилхан. Орлон дуулах та. За, миний хоёр дүү ингэрэ. За, Монголын ард түмэндээ мэдчихэд өшөөлээ. За, бүгдээрэнд нь сайхан байна. За, баярлалаа.